Би нэгэн төгөлдөр хуур хөгжин болоод чиний хурууны аясаар хөг орохыг хүснэ. Би бас нэгэн хонин нүдэн цэцэг болоод чиний хөхөвчин дээр ургахыг хүснэ. Намайг хараад чиний зүрх өвддөг үү? Хаврын ногоон ургах гэж байгаа ч юм шиг. Уулын цас нурж байгаа ч юм шиг. Өндөр газрын шувуу өндөр шаргал зэгсэнд дурлах шиг ч юм уу? Өнчин бутганы нулимсан дотор хөвч яваа үйлсийн шуугиан шиг ч юм уу? Аль эсвэл цамцны чинь хормой дээрх улаан толбо шиг үү? Үснээс чинь нэг ширхэг үс сугарч өвсөн дээгүүр хийсэх шиг үү? Хэлээч дээ, улаан лойлхон минь. Ингээд л эл зэмрээд суугаад байх юм уу? Уруул нь их хэцүү байгаа юм бол ядаж ус руу ганц чулууч болохны унагаач дээ. Би чамайг харах болгондоо хүүхэд шиг хөөрч, цас шиг хөнгөрөөд, сэтгэл минь хүртэл далавчлаад шувуу ч хүрэмгүй өндөрт нисмээр, бүр нисмээр санагдавч газраас тасарч тэнгэрт хэрхэн сэлэх учраа.